Манай дэлгүүр нь measure service буюу биенээ сэмжилт авч үзэжтэй. Юу гэсэн үг вэ гэхээр бид нүүрсүүлэгчийн биеийг сэмжилт авч яг өөрт нь таарсан, биенд нь суусан костюм, пижак, цамц, хольтой, бутлах зэргийг олж үзэждэг юм гэж байна. Таны сахисан костюм пижак Солонгосын Harrison Tailor компанид орч үйлдвэрлэгдэв байгаа. Harrison Tailor компани 1967 оноос хойш үйл ажиллагаа эрхэлж байгаа. Солонгос улстай 5 салбар дэлгүүртэй алдартай компаниудын нэг. Учир нь бидэнд Италийн янз янзын брэндийн материалууд байдаг. Жишээлбэл Эмэнежил Дозеня, Канонико, Бельгус, Эскабал, Италийн Лоро Пиано зэрэг брэндүүдийн материалууд байдаг. Тэгэхээр бид энэ материалын яаж наадах эрхийг авахын тулд тухайн улсын салбар дэлгүүрүүдээс нь зөвшөөрөл авдаг. Манай хийдэг костюм пижак Италийн костюм пижактай энэ зэрэг зүйл чанартай юм а гэдэг батлах нэгэн том тод жишээ. Ерөнхийдөө манайхаар захиалсан хүмүүс дунджаар 3-4 хоногийн дотор костюм бэлэн болдог. Энэхүү сервис Meet to Measure сервисэнд дэлхийд дайруулж ерөнхийдөө 1 сараас 2 сарын хугацаагаар хийгдэг ийм сервис байдаг. Ирчүүдийн төгсгөл маягийг бид урлана. Meet to Measure сервис нь стандарт хэмжээндэр суулгацсан Master Garment гэдэг зүйлийн төсөлтэйгээр хэмжээ авдаг. Тэгэхээр биднэрт бол 50 гаруй арсмарын янз янзын костюм пижак байдаг. Энийг үйлчлүүлэгчийн цээжинд нь тааруулж өмсөөд нэг осны Premeir журмаар ашигладаг. Энэхүү сервис нь After Rack буюу дэлгүүрээ судалтаа авалтаа сэт хэдэн давуулттай байдаг. Дэлгүүрт бол бид нэр мөрний хэмжээ, цээжний тойрог, гарын урт ч юм уу хэдхэн хэмжээсээр нь баримжаад пижак авдаг бол манай дээр таны нэг мөр унжуу байна уу, нэг гар урт байна уу, цээж нэг цээж том байна уу гэдэг бүгдийг боловсруулж яг танд таарсан таны биед суух тийм костюм пижакийг гаргаж өгдөг. Дэлгүүрт та 30-100 костюм пижакаас нэгийг сонгодог бол манай дэлгүүрт та 3000-аас 4000 гаруй материалыг 100 гаруй доторлогооны материалтай хослуулан маш олон төрлөөр сонгох боломжтой. Манай дэлгүүрт орж ирээд хамгийн анхны үйлдэл нь материалаар сонгох байдаг. Манайд 3-4000 гаруй өндөр зэрэглэлийн материалууд байдаг. Түүний хоёр дахь үйлдэл нь үйлчлүүлж манай дэлгүүрт орж ирээд стайлаа сонгодог. Энд мэрэгсэн стил имижийн мэрэгжлийн зөвлөгөөд таны бие, таны ажил, таны насанд тохирох бүх мэрэгжлийн стилийн зөвлөгөө өгөх болно. Харин 3 дугаар үе шат нь хамгийн чухал үе шат буюу таны биенээ сэмжилт авна. Ерөнхийдөө бид 30-40 гаруй хэмжилтийг хийдэг. Энэхүү хэмжилтэн нэг 30-40 минут зарцуулагддаг байгаа. Тэрний дараач 4-р үе шат нь бидний явуулсан материал, стил, таны биеийн хэмжээ Harrison Tailor-т очиноор таны костюм пижак хийгдэж эхлэх юм. Энэхүү үе шат нь 3-7 хоног болно. Тэгээ манай дэлгүүр дээр хурж ирээд хамгийн сүүлийн үе шат буюу 5-р үе шат таны 2-р яг фитинг дээр орно гэсэн үг. Ирчүүдийн төгсгөл маягийг бид урлана. Костюм пижакны мөр хамгийн чухал зүйлүүдийн нэг байдаг. Тэгэхээр мөр ямар байх ёстой вэ гэхээр яг тухайн хүн яг мөрөн дээр нь сууж явах ёстой. Жоохон том биетэй ч юм уу булчин томтой хүн дээр бол мөрийн чүчүү том ээж өгдөг. Тэгснээр яг энэ булчин яг ингээд тэвтэх шиг мөрөн болж өгдөг. Түүний дараа гол зүйл бол цээжний тойрог байдаг. Хитрхи том цээж, хитрхи цээж нь багцсан костюм пижакын дээр юм дээрээ юм ингээд овоох магадлал өндөртэй. Харин хитрхи том цээж өмсөн хүний энэ хоёр эндээ том зайтай байх. Эсвэл арийнхаа далтны энэ хоёр тал их том зайтай байх гардаг. Ерөнхийдөө тодорхой хэмжээний сулын зай байх ёстой хүн гар урагшаа хөдөлгөхөд боломжтой. Түүний дараагийн хэсэг бол бүслэхүүний хэсэг. Костюм пижакыг өмсөхдөө хизээж доотлын товч нь товчлдоггүй. 3 костюм пижакны голын товч, 2 костюм пижакны дээдлийн товч нь товчлдог. Таараагүй костюм пижак өмсөж явах үед би одоо эндээс нэг жоохон татах юм бол ийм өрчлөөсүүд гарч ирдэг. Тэгэхээр ерөнхийдөө хүний гидснээс яг энэ зай бол нэг 0.5 инч буюу 1.2 см зайтай байх ёстой. Тэгжээч яг бүгд ингэж гой сууж өгнө. Дараагийн нэг чухал зүйл бол ханцууны урт. Монголчууд ер нь ихэвчлэн урт костюм бичаг өмсөөр байгаа яг дасаагүй байдаг яг стандарт хэмжээ. Яг стандарт хэмжээ бол таны бугууны ясыг дараад яг эрхийн хуруу бугуу хоёрыг нийлэх засвартай байх ёстой. Тэгэхээр яг та ингэж зогсох юм бол яг костюм бичаг энүүгээр байх ёстой цамцны урт. Пижакны урт. Цамц пижакоор яг таарсан урттай байх юм бол 0.5 инчээс 1 инчийн цамц гарч ирнэ. Тэр нь юу вэ гэхээр 1.2 см-аас 2.5 см
цамц ингэж гарч ирэх хэрэгтэй. Ингэж таны улам өндөр харагдуулж, таны гарыг урт харагдуулж яг костюм бичиг таарсан байна гэдэг мэдэх болно. А мөн хамгийн чухал part бол яг костюм бичигний нийт урт. Костюм бичигний нийт уртыг хэмжихдээ хүний хүзүүний доод хэмжээнээс газар хүрэх зайны яг талаар байж өгдөг. А өөр бас эрхийн урооны дүрм гэж байдаг. Эрхийн урооны дүрм дүрм яа гэхээр хүн ингээд зогсоно, зогсчиход эрхийн урооны энэ хоёр ясны голд костюм бичигний нийт урт байх ёстой гэсэн. Тэгэхээр ингээд харангуй цаг миний энэгээр байж юм жишээтэй. А тэрний дараа өмднөр бид тэр хэмжилт авахдаа өмдний хамгийн чухал хэсэг бүслэхүй хэсэг. Бүслэхүй хэсэг хитрхий бариу байх юм бол энэ ингээд таталтаа дарс талтай байдаг. А тэрний дараа бид тэр өгзөгний хэсэг, гойны хэсэг, өвдөгний хэсэг, а тэгээ шуумгийн уртыг авдаг. Ерөнхийдөө стандарт хэмжээ бол 22 см байсан бол одоо 21 см болсон шуумаг. А гэхдээ залуучууд сүүлийн жилдүүдэд бол ер нь 19, 19.5 илүү нарийн слим загвартай пижакийг одоо өмдгийг сонирхох болсон. А ерөнхийдөө нийт костюм пижакны өмдний урт бол яг таны өсгийний дээгүүр байх ёстой. А гэхдээ зуны цагт залуучууд бас илүү нарийнхан, илүү богинохон өмдгийг сонгох болсон. Ирчүүдийн төгсхийн маягийг бид урлана. Костюм пижак ерөнхийдөө үндсэн хит хитэн загвартай байдаг. Хамгийн стандарт загвар бол 2 товчтой загвар, эсвэл 1 товчтой загвар. Зарим хүмүүс 3 товчтой загвар, бид нар сагсчад ч юм уу өндөр хүмүүс бол 4 товчтой загварыг санал болгохдаг байгаа. А түүнээс гадна захны загвар янз янз байдаг. А энэ бол яг стандарт бартаа захтай гэдэг. Зах харин энэ бол шовх бартаа захтай. Эсвэл шайлан зах гэдэг бүгд нийлсэн юм зах байдаг. А түүнээс гадна бол карманы тоо байдаг. Харма 3 харматай, эсвэл 2 харматай. Эсвэл 6 товчтой дабл брест гэж нэрлэгдэг энэ байж болж байна. Энэхүү загварыг 4 товчтой бас хийж болдог. Тейлор дэлгүүрийн хэд хэдэн онцлог зүйл байдаг. Тэгэхээр хамгийн ихний жишээ нь болохоор таны халаасны эсвэр жоохон далийн эсвэр төр байдаг. Тэгэхээр та хүний тейлор газар үйлчлүүлсэн байх гэдэг шууд мэдэх боломжтой. А өөр нэгэн давуу тал нь юу гэхээр таны ханцууны товчийг товчлдог, товчлдгүүгээр хийж болдог. А товчлдог энэ бот товчлдгийг working bot юм уу surgeon bot гэж нэрлэдэг байгаа. А өөр нэг давуу талыг юу болох вэ гэхээр бид нэр color stitching гэж нэрлэдэг. А таны энэ товчны нүхнүүдийг өөр өөр өнгөөр хийж болдог. Ингээд танд илүү загварлаг, илүү детальны гэж яригддаг. А түүнээс гадна та доторх материалаа сонгож болдог. Бидэн бараг 200 гаруй янз янзын өнгийн, янз янзын хээтэй материалууд байдаг. А үүн дээр хамгийн гол юм зөвхөн танд зориулж хийгдсэн болохоор таны нэр пижакны дотор халаасан дээр амуу ханц цамцны ханцуун дээр бичигддэг байгаа. Тэгэхээр танд яг энэ танд өөрөө зориулагдсан хийгдсэн костюм пижак гэдэг тийм эрхэмсэг мэдрэмж төрөх болно. Ирчүүдийн төгсхийн маягийг бид урлана. Манай дэлгүүр үйлчилгээний хөлийг хэмжилт авч яг өөр таарсан гутлыг үйлдвэрлэж байгаа. Манай гутлууд Итали арьсаар солонгос гар аргаар оюутдаг. Өндөр зэрэглэлийн гутлыг яаж шинждэг вэ гэхээр урд тал артлын өнгө жоох өөр өгдөг. Энэ нь гал түүнэн гаргаж авсан маш сайн чанарын арьс гэдэг илтгэдэг. Ирчүүдийн төгсхийн маягийг бид урлана. Эрчүүдийн төгсхийн маягийг бид урлана.